Вүү UBS телевиз үзүүлж байна. Авгаа гэж чи авдаг болохоос биш авгаад авагддаг юм биш шүү дээ. За миний хайр бэлнэ үү? Билээ. Би харин унтчихжээ. Та намайг сэрэхгүй. Би сэрүүлэхтэй цаг биш. Чи нэрээс үнэн тач харагдаж байна. Намайг туяахан биш. Туяа гэдгийг заа юу. Ястаа өнөө төөрсөөр төрөлдөө гэдэг шиг юм боллоо шүү дээ. Энэ та нар энэ манад байгаа алдуул хүүхдээ ирээд авчихгүй юу? Өчигдөр баг энэ боолноос нэг чимэр ажилласан хөөгч юм байна уу? Тэг маялаа дээ. Манай эми бэр их чиг бусцсан. Яагаад миний амьдралд ингэ оролцоод байгаа юм? Чамаас болоод байгаа мó? Болооч дээ ямар ядаргаатай юм бэ? Танаас болсон. Амар хөөсөн. Аавын гомдох харамсан. Ингэж хэлж чадахгүй юм заа. Би таны манай сургууль дээр тэгж битэр гэж хэлээ өстэй. Би чамд дахиад сануулъя. Эхнэрийг нь орлох цаг чинь дууссан шүү. Сэлэгч би танаас чин сэтгэлээсээ уучлахгүй. Гэхдээ зарим нэг залтай хүмүүсийг гэрээсээ хөөхөр бүр ширэн нүрлээл байгаад ах юм бэлээ. Яаж туслах мэдэхгүй л. Дуугийнхаа цайз таригдоол ханхуугийн хүлээгээл Яарахч. Олдохгүй. Урнаагүйгээр амьдрч чадахгүй. Урнаа. Ямар их сансан юм. Энэ хүн миний ээж биш. Аав явуулдаг хүүхөө. Эхнэрээ гэж утсан бол эргээд ирэхэд залуухан эхнэр тэрвэд хөвтөж яахгүй л байсан байх шүү. Миний ээж ирчлээ штэ. Одоо та энэ гэрээс яваач. Би ч энэ гэрт их гай болж байгаа шүү юм. Явдгийм бол гэж бодгоо. Хамгийн хайртай хүнээ санах ямар хэцүү байдгийг би өөрөө мэднэ. Бэрүүд олон ангид киног 5 дугаар сарын 24-өөс эхлэн UBS телевизээр хүлээн авч үзээрэй.